Хаашаа яваад байгаа юм бэ? Үлгэрийн ертөнцөөр аялж байгаа нь энэ үү? Аялалд гарсан дөрөв маань чихрийн ертөнцөөр дайран өнгөрч явнаа. Шуулан муур хоёр ихэд ядарчээ. Тэр дөрвийн нараас дээрэмчид араас нь дайрах. Энд эд шид үйлчлэхгүй байсан тул эмгэн шулам яахаач мэдсэнгүй. Арай гэж мулдарсан боловч цааш уудам тал шиг пиццэн дунд орж ирэв. Үнэхээр хүч тамирыг нь барав бас бүр гэрнуул. Гэтэл генит үлэмж биетний гехт ороод ирлээ. Үлэмж биетнээс аймаггүй нь өвдөг сөгдөв. Хэзээ түүний хоош болохыг мэдэхгүй ч шилэн дотроосоо гарахыг оролдоно. Эд шид үйлчлэхгүй газар ирэх нь тэдний хувьд хэцүү байлаа. Цаашаа юу болох бол? Үлгэрээ цааш комментоор үргэлжлөөрэй.